Эмэгтэйчүүдийн бизнес эрхлэлтийг дэмжих тэдний олон улсын харилцаа холбоог үргэлжлүүлэх зорилгоор жил бүр дэлхийн бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн худалдаа аж үйлдвэрийн дэд хэмжээний чуулга уулзалтыг зохион байгуулдаг. За энэ жилийн чуулга уулзалтыг анхудаа Монгол улсад Global Innovate ба харилцаа холбоо сэдвийн дор зохион байгуулахар боллоо. За энэхүү чуулга уулзалтанд дэлхийн 12 орны бизнес эрхлэгчид оролцох юм байна. Global Demonstrate Summit буюу дэлхийн бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн дэд хэмжээний чуулга уулзалт нь өмнө нь Энгилийн Банглор, Австрали, Мельбурн, за мөн өнгөрсөн жил Малайзи, Куала-Лумпур дотоод болж исэн. Энд мөн өнгөрсөн жилийн чуулга уулзалтанд оролцож исэн гишүүдээс маань бас ирсэн байна. За өнгөрсөн жил Монгол улсаас бид 13 компани 15 хүний бүрэлдэхүүнтэйгээр чуулга уулзалтанд оролцсон байгаа. Тэр үеэр бид 17 онд Монгол улсад зохион байгуулах эрхийг хүлээж авч, за энэ удаа 2018 оны 9-р сарын 6, 7, 8-ны өдрүүдэд дэлхийн эмэгтэйчүүдийн одоо бизнес эрхлэлтийг дэмжих зорилготой чуулга уулзалтыг зохион байгуулахаар бэлтгэл ажилдаа ороод ажиллаж байна. Энэхүү чуулга уулзалтын үеэр дэлхийн 13 оны 400 шахам зочид төлөөлөгчд Улаанбаатар хотноо чуулж одоо 5-р удаагийн одоо дэлхийн бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн дэд хэмжээний чуулга уулзалтыг хийхээр болсон байна. Энэхүү чуулга уулзалтын үеэр эдгээр бизнес эрхлэгчүүд хамтын ажиллагаа хангахын хүрээнд одоо импорт экспортын гарцыг хаах, өөр хоорондоо улс орнууд бие биенийхээ одоо бизнесийг одоо сурталчлах иймэрхүү үйл ажиллагаанууд явагдана. Олон улсын бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн худалдаа аж үйлдвэрийн холбоо нь 1992 онд анх эмэгтэйчүүдийн бизнес эрхлэлтийг дэмжих зорилгоор байгуулагджээ. Манай улсын холбоонд 2016 онд албан ёсны 13 дахь гишүүн орон болж элсэн орсон байна. За олон улсын бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн худалдаа аж үйлдвэрийн холбооны Монгол дахь салбар байгуулах нь өнгөрсөн хугацаанд Азийн бусад орнуудтай эдийн засгийн хамтын ажиллагаагаа өргөжүүлэх, экспорт импортыг дэмжих чиглэлээр 5 удаагийн хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлжээ.